3500 төгрөг байгаа. Дэлгүүр ороод тухтай юм авбал юу авах вэ? Яг хав ер нь сүүлийн үед бол 3500 төгрөгөөр ер нь баг юм хөрөхгүй болцсон шүү дээ, тий. Яг хав жоохон ингээд сэтгэл санаагаар унцаан энэ төр ингээд байх юм бол яг хав нэг сэтгэл санаагаа өргөхгүй мэдхгүй чихэрлэг юм авч идэх байх л гэж бодож байна. Нэг ондоо зарим л авах. Аа, за. За, нэг зайрмаг мармаг л авах юм болов уу? Ерөнхийдөө нэг юм авч өгөхгүй ш. Аха. Чамд DigiPay байгаа юу? Ба. Аха. Энэ найзуудаа ураад оноогоо цуглуулад 3500 оноогоор Green Stage фестивалыг үнэгүй үзэх хэрэгтэй болно шүү. Аа, За, 6 сарын 13-нд шүү. За, баярлаа. Ундаа л авах шүү дээ. Ундаа. За, баярлаа. Зүгээр 3500-аар би одоо аа бох авах юм болов. За, баярлалаа. Бох л авах бах та, мэдгүй. Би бол арга сүүн зайрмаг авнаа. Би ундаа авах байхаа. За. Ирч ундаа. Ундаа. За, баярлалаа. Шоколад хөрөхгүй бох юм уу? За, баярлалаа. Бох авах юм лээ. За, баярлалаа. Алхлаа. За, баярлалаа. Зарим удаа байсан. За. Жимс авах юм. Жимс. За. Жимс байгаа мó? Ундаа авна. Заримг авах юм болов? Ундаа. Ундаа. Juice авах. За, баярлалаа. Маск авах. За, баярлалаа. Баярлалаа. 500. За, сайн мэдэхгүй байна. Одоо 3500 хаарах юм. Халуун байгаа ч одоо уух л байх тий. За, баярлалаа. Дуртай юм а, ус, цэвэр ус. За, Аа, баярлалаа. за. За. Каламар ундаа авах юм лаа. Ундаа. За, баярлалаа. Аа, ундаа л авах та. За, баярлалаа. За, бох авъя те. За, бох авч болж чинь. Тэгээд өөр чинь өөр л юм байхгүй хаа. Айгуу цөөхөн л юм байх. За, Тий. за, баярлалаа. Ус авах юм болов уу? За, 3500. 1500. За, нэг жижигхэн савлгаатай ундаа л авах та. За, баярлалаа. Зайрмаг. Зармаг. За, баярлалаа. За. Цэвэр ус. Аа, зөө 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 юм. Гой зайрмаг авч идэх юм уу энэ халуун өдөр чи? Аха. Тэ. За, чи хаан банкны хэрэглэгч юу? Хаан банкны хэрэглэгч. Хаан банкнаас баг өөр банк бараг ашигладаг. Аа, DigiPay-тэй юу? DigiPay харин байхгүй. Татаагүй, өдөр болгон татгээл байна. Тэгээ одоо татаагүй л байгаа. DigiPay-ээ татаад оноогоо аваад найзуудыгаа DigiPay-тэй урьж бас оноо цуглуулад 3500 төгрөгийн DigiPay оноогоороо 6 сарын 13-нд болох Green Stage фестивалыг үнэгүй үзэх юм шүү. Оо, аа, тийм үү. За, би тэгвэл шинжилнэ. Би жоохон юм шинжлэгдэх юмд жоохон хойр хандаад идэх байхгүй өөрөө. Тэгээ намайг орох болгон шинжил шинжил гээл тэгээдсэн. Тэгээд би зав шинжлэх хэрэгтэй байна. За, тэгээ 6 сарын 13-нд уулзъя. Тэгээ. За. За, баяртай.